Өнөөдөр XMC-ийн судалгаа шинжилгээр үйлдвэрлэгдсэн 120 тонны бүрэн цахилгаан авто самсвална. Албан ёсоор Өвөр Монголын Тонглиа хотын Нанглио нүүрсний урхад ажиллагаанд орлоо. 120 тонны бүрэн цахилгаан авто самсвална. Зөвхөн цахилгаан тижээлийн их үүсвэрээс тижээл авдаг мөн эрчим хүчний ухаалаг зарцуулалттай. Ховсох гүйдлийн хөдөлгчтэй уламжлалт дизель хөдөлгүүрээс биш аккумулятороос тижээл авдаг зэрэг давуу талуудтай юм. 1 цаг цэнэглэн 8 цаг зогсолтгүй ажиллах уламжтай. Энэ нь энгийн 100 тонны түл ширгэлдэг самсвалтай харьцуулахад эрчим хүчний хэрэглэг 50%, засвар үйлчилгээний зардлыг 20% хэмнэлсэн хаягдал ялгаруулдаггүй самсвал үйлдвэрлэж чаджээ. Ийм төрлийн самсвал ашигласнаар жилд 1500 тонн нүүрс төрөгчийн давхар ислийн ялгаруулалтыг бууруулах боломжтой. Бид энэхүү цахилгаан авто самсвалын араас 200-300 тонны хүчин чадалтай авто самсвал, жолоочгүй авто самсвал, ус төрөгчийн авто самсвал зэрийг үйлдвэрлэхээр зорж байна.